Энэ удаагийнхаа бичлэгээр 2022 онд үзэгчдийн хүртээл олсон Хятадын драм төрлийн кино Lighting Up the Stars киног товчлон ярьж өгөхөөр сонголоо. Premium Test CGM-ийн захим худалдааны сайт нь World Wine компанийн албан ёсны хүргэлтийн вебсайт бөгөөд та Premium Test CGM-ийн вебсайтаар зочлон 20 орны 600 гаруй нэр төрлийн дарс, өндөр зэрэглэлийн хатуулагт бүтээгдэхүүн, мөн шинэ жилийн хүссэн оргилуун дарсаа хөргүүлэн авах боломжтой. 12 дугаар сарын 1-ээс эхлэн World Wine 2024 гэсэн промо кодыг ашиглан 5% хөнгөлөлттэй бүтээгдэхүүнээ авах боломжтой. Оргилуун дарсны их дэлгүүр Premium Test. Хүссэн дарсаа өргүүлээд аваарай. Кино Сивон хэмээх охин эмээгийнхээ хажууд унтаж байгаагаар эхэлдэг. Яг энэ үед утасны дуудлага түүнийг сэрээж, тэр эмээгээ сэрэх гэж оролдоно. Гисэн хэдий ч хэд хэдэн оролдлого хийсэн ч эмээ нь сэрэхгүй байгаа нь түүнийг нас барсныг илтгэн. Дараагийн үзэгдэлд сангмын хэмээх хайхрамжгүй нэгэн залуу ууртайгаар найз охин шийсэр үгээ дуут мессеж илгээж байлаа. Энэ үеэр түүн рүү найз ван нуцтаж нас барсан хэргийн талаар мэдээлж цогцсыг оршуулах ёслолд бэлтгэх гэхээр дууддаг. Эндээс харахад сангмэй Центианы оршуулгын газар хэмээх гэр бүлийн бизнес эрхэлдэг бөгөөд энд цогцсыг эцсийн ёслолд бэлтгэдэг байна. Хэсэг хугацааны дараа сангмэй Сиованы гэрт ирж эмээгийнхэн цогцсыг цэвэрлэж эхлэв. Сиовэн шүүгээний дотор нуугдаж нүхээр шагаж байгаа нь харагдана. Тэр сангмэйг эмээд нь гар хүрч байгаа карад сава барин гарч ирэн уурлаж түүнийг зодож эхэлдэг. Гэтэл ав гах нь түүнийг дагуулан өөр өрөөнд нэг хүүтэй хамт цоожлов. Дараа нь сангмэй ажлаа үргэлжлүүлж удалгүй цогцсыг нь машиндаа ачхаар бэлтгэв. Яг тэр үед бэр охин нь эмээгийн алтан бөгж нь алга болсныг анзаарлаа. Сангмэйг өмнө нь шоронд хоригдож байсныг мэдээд түүнийг бөгжийг хулгайлсан гэж буруутгадаг. Гисэн хэдий ч сангмэй тэгээгүй гэж хэлж өөрийгөө гэм буруугүй гэдгээ нотлохын тулд хувцаа тайлан түүнийг хулгайлсан эсхийг шалгахыг хүснэ. Бэр нь түүний хэлсэнд өмшөхгүй байсан ч түүнийг гаж хүн байна гэж үзэн зүгээр орхидог. Дараа нь Сиовэн эмээг нь авсруу хийж машинд очиж байхыг харж байна. Түүний хажууд байгаа хүү эмээг нь шатааж үнс нуран болгох тул түүнийг дахиж харж чадахгүй гэж хэлв. Үүнийг сонссон охин цонхоор үсрэн машины араас гүйж эхлэнэ. Цогцыг чандарлах газар аваачсныхаа дараа сангмэй гэртээ ирдэг. Тэрээр аавтайгаа тэдний өмч хөрөнгийн талаар ярилцаж байх үед нь найз цохноос нь мессеж ирэв. Шиси мессежээр харилцаагаа дуусгасан нь тодорхой болно. Уурлсан сангмэй түүний хувцсны дэлгүүр рүү очиж хаалгыг нь тогшив. Шиси хаалгыг онгойлго мөхцөө. Сангмэй түүнийг мөрөн дээрээ үүрэн унтлахын өрөөрөө нь аваачлаа. Тэрээр хүчээр түүнийг тайлбар өгөхийг шаардаж байх тэр үед өөр хүн түүний угаалгын өрөөнөөс гарч ирнэ. Тэгээд түүний хуурч байсныг мэдээд сангмэй тэр залуутай зодолддог. Гисэн хэдий ч шээси түүнийг зогсоож тэр хүний хүүхдийг нь тээж байгаагаа хэлв. Тэрээр цааш нь сангмэйд сайн аав байх төлөвшил дутмаг байгаа нь түүнээс салсан шалтгаан болсон гэж тайлбарллаа. Энэ нь сангмэйг ихэд гонсойлгож зүрх нь шархалж тэндээс явхад хүргэнэ. Үүний дараа сангмэй гэртээ буцаж ирэхэд Сиавэн тэнд байх ба түүнээс эмээгийнхээ хаан байгааг асуув. Сангмэй түүнтэй харьцах үсэлгүй байсан тул түүнийг зүгээр л тоолгүй дотогшоо оров. Хэсэг хугацааны дараа Сиавэний аав гах ирж түүнийг авч явлаа. Сангмэй салалтаасаа болж шаналан гэрийнхээ үүдэнд тамхи асаан сууж байв. Энэ үед хөршүүдийнх нь нэг нь түүн рүү ирээд хүмүүсийг деважн руу илгээхин оронд хурмын ордон руу илгээсэн нь дээр гэж хэлэн түүнийг хурмын бизнест оролцох санал тавьдаг. Гисэн хэдий ч стресст орсон сангмэй бүдүүлэг зангаар түүнд татгалцана. Оройн Сиавэн сангмэйгийн үүдэнд буцаж ирээд эмээгийнхээ талаар уйгхгүй асууж эхэллээ. Ав гах нь бас түүнийг авахар ирдэгч бяцхан охин явхаас татгалзав. Ямар ч сонголт үлдээгүй тэрээр сангмэйг 3 өдрийн турш Сиовэнийг харж байхыг хүснэ. Сангмэй манайх асрамжийн газар биш гэж мэдэгдэн татгалцсан ч Сиовэний аав гах мөнгө санал болгоход ван зөвшөөрдөг. Дараагийн үзэгдэлд сангмэйгийн эмэгтэй найз Баясүвэ
охинд хоол өгнө. Дараа нь тэр дөрөв хөзөр тоглодог бөгөөд энэ үеэс явэн эмээгийнхээ бүгжийг тэдэнд үзүүлж авгахтаа алдахгүй тулд хулгайлсан гэдгээ хүлээн зөвшөөрөв. Шүн дундын үед дээрэс нь ямар нэгэн юм тусаж сангмын сэрэх ба бяцхан охин орондоо шээсэн нь түүний уурыг ихэд хүргэн. Нойтон давааг угаалгын машинд хийхээс өмнө тэр түүнийг хийсэн үйлдэлийн төлөө зайгандаг. Ингээд санамбай шүнийг буудан дээр өнгөрөхөөс өөр аргагүй хүрв. Өглөө эгч нь түүн рүү уцтаж өмчлөх хэрхийн бичиг баримттайгаа хамт бүртгэлийн газар ир гэж дууддаг. Үүнийг сонссон тэрээр өчигдөр орой санамсаргүйгээр бичиг баримтаа ор хүнжлийн давуутайгаа хамт угаасан гэдгээ санлаа. Үүний улмаас сангмай эцгийнхээ өмчийг өвлөн авахын тулд дахиад нэг сар хүлээх хэрэгтэй болдог. Гэтэл удалгүй ван залгаж оршуулганд зориулж өөр нэг цогцос авна ир гэж эмлэг рүү дуудав. Гэтэл асуудалтай аль хэдийнэ дарагдсан сангмай оршуулгын бизнесийг зогсоох хүсэлтэй байгаагаа хэлнэ. Гэвч аав нь үнийг сонсоод түүнийг таягаараа зодож ажлаа үргэлжлүүлэхийг албадав. Үүний дараа сангмай эмлэг рүү явж Сиовиныг вантай хамт ирсэн байхыг харна. Тэрээр эмээгийнхээ талаараа дасралтгүй асууж сангмайг улам бүр бухимдуулдаг. Тиймээс түүнийг дуугүй болгохын тулд үгэнд нь орсон тохиолдолд л эмээгийнх нь байгаа газартаа хүргэж өгнө гэж амлдаг. Дараа нь тэр түүнийг эмлэгийнх нь цогц хадгалж би өрөөнд аваачв. Бяцхан охин өвчний улмаас амиа алдаж эцэг эхийгээ шаналт дунд үлдээсэн байлаа. Оршуулгын гэрээг өрсөлдөгчдөөсөө уртаж баталгаажуулах боломж хайн сангмай уйлж би эцэг эхтэй уулзна. Тэрээр Сиовиныг өөрийнх нь охин гэж танилцуулж мөнгө гэхээс илүү сайн үйлийн төлөө ажилдаг гэж хэлдэг. Ингэж худлаа хэлснийхээ ачаар эцэст нь түүнийг гэрээ хийхэд нь тусалдаг. Дараа нь тэд бүгд оршуулгын газарт ирээд сангмай Сиовиныг машиндаа үлдхийг зааварлана. Удалгүй охин эмээгийнх нь австай адилхан авс зөөж байгаа хүмүүсийг хараад дагаж явлаа. Тэрээр оршуулгын газар орж хэн нэгний оршуулга дээр үүмэн самун дэгдээдэг. Түүний үлдээс болж сангмай алавны хүмүүсээс анхааруулга авч торгуул төлөх хүртэл арга хэмжээ түүнд авав. Дараа нь тэр Сиовиныг машин руу авчирээд загнаж бухимдсан сангмай яндан руу заагаад эмээг нь чандарлаж үнс утаа болсон гэж түүнд тайлбарлав. Үүнийг сонссон бяцхан охин эмээтэйгээ дахиж хизээч уулзахгүй гэдгээ мэдээд уйлж хэллээ. Улмаар сангмай Басвэ Ваннар гэртээ буцаж ирээд гашуудж буй Сиовиныг тайвшруулав. Тэд эмээг нь тэнгэрт от болсон гэж түүнд тайлбарладаг. Дараа нь талигач охины чандартай ягаан хайрцгийг эцэг эхт нь хүргүүлэхээр сангмайд хүргэж ирэв. Маргааш өглөө нь сангмай сэрээд Сиовиныг ягаан хайрцгийг бодож байхыг хараад сандран. Тэр бодгийг нь арилгах гэж яарган оролцсон ч нэмэр болсонгүй. Өөр сонголтгүй болсон сангмай ван хоёр бутсан хайрцгийг хүргэхээр явлаа. Тэд юутэй тулгарх бол гэхээс баг зэрэг айцтай байв. Гэсэн хэдий ч гашуудч би хосууд бутсан хайрцгийг хараад сэтгэл нь хөдөлгөхөд сангмай ихэд гайхдаг. Тэд охиноч гэсэн зурх дуртай байсныг дурдаж баярлсан сэтгэлээ толгоогод айлган илэрхийллээ. Дараа нь гертэ буцаж ирээд тэд хамтдаа амттан идцгээв. Энэ үеэр сангмай Сиовиныг шалан дээр унсан зүйлсийг идэж байгааг анзаарч түүнийг зэмэлдэг. Дараа нь тэр савнаас хэдэн чихэр гаргаж ирээд түүнтэй хуваалцав. Гэтэл сангмай нэгийг нь амсаад тэр нь чихэр биш харин чулуу гэдгийг олж мэдв. Гэсэн хэдий ч Сиовин үүнээс аль хэдийн нэгийг залгисан тул хитрхи оройтсон байлаа. Тэд сандарсандаа түүнийг эмлэгт хүргэхэд эмч нь чулуу ялгацаар нь гадагшлах магадлалтай гэж тэднийг тайвшруулав. Гэртээ буцаж ирээд тэр гурав угаалгын өрөөний гадна зогсоод Сиовиныг бие засаж дуусгахыг дэсэн ядан хүлээн. Түүнийг гарч ирмэгцэн тэд өтгнийг нь шалгаж залгисан чулуу гарсан байхыг хараад бүгд тайвшруу. Иймхүү 3 өдөр өнгөрч сангмай Сиовины авга ах руу залгаж түүнийг буцааж аваач өгөхөө хэллээ. Ингээд тэд Сиовины авга ахынд очих үедээ хосуудын яриаг сонсдог. Сиовины нагац эгч бяцхан охиныг асрах дурггүй байгаагаа илэрхийлж нөхөртөөгөө энэ талаар маргаж байлаа. Ингээд өөр аргагүй болсон сангмай Сиовиныг буцаан авч явв. Тэр гертэ ирэх үед автайгаа таарах ба тэр түүнийг оршуулгын газарт хүүхэд авчирсан тул зэмлэж бүр гэрээс нь хөөнө гэж сүрдүүлдэг. Энэ явдлын дараа сангмай унтаж чадахгүй нойр нь хулжиж
утсаа ухаж эхлэв. Энэ үеэр тэрээр Шисигийн хурмын урилгыг олж хараад балмагцсандаа буудан дээрээсээ унана. Сяоэнч бас сэрүүн байгаа бөгөөд энэ нь хөвжөлтэй санагдаж ухаалаг цагиндаа энэ мөчийн зургийг буулгадаг. Маргааш өглөө тэр Сангмейгийн утасны дугаарыг асууж тэр даруй зургийг түүнд илгээв. Дараа нь Сангмей Ван Сяовэ нар ресторан өглөөний цайгаа уулаа. Хоолны үеэр охин дахиад шалан дээр унсан гой мөнгө авч идэв. Сангмей түүнийг энэ зам байдлынхан төлөө дахиад загиндагч тэр түүний үгийг огт сонсохгүй зогтдаг. Удалгүй Сяовэн Сангмей руу уцтаж түүнийг цэцэрлэгт хүрээлэн рүү дуудав. Тэнд тэрээр өөрт нь оршуулах ёстол хийх үсэлтэй ноён Лю хэмээх өвгөнтэй танилцолов. Сангмей татгалзаж амьд байгаа хүнд үүнийг хийж чадахгүй гэж хэлнэ. Гэсэн хэдий ч өвгөн түүнд өндөр үнэ санал болгоход тэрээр эцэст нь зөвшөөрдөг. Дараагийн үзэгдэлт тэд хувцас түрээслэх, төлбөртэй оролцогчдыг хөлслөх зэргээр ноён Лүгийн оршуулгын ёслолд бэлтгэж эхэлнэ. Оршуулах өдрөө ноён Лүгийн гэр бүлээ гэнэт ирж, Сангмей болон түүний найзуудыг баривчлах хүртэл бүх зүйл сайхан болж байлаа. Аз болоход тэд ноён Лүгийн санаатай шийдвэр байсан тул суллагдана. Тэд цагдаагийн хилцээс гарч ирээд шатан дээр сууж буй ноён Лүг олж харав. Тэрээр тэдэнд нууцаа дэлгэж гэр бүлийнхэн нь түүний өмч хөрөнгнөөс болж байнга зөрчилддгийг хэлдэг. Тиймээс тэрээр маргааныг зогсоохын тулд бүх мөнгөө зарцуулахыг хүсжээ. Дараа нь Сангмей болон бусад хүмүүс гэртээ буцаж ирэхэд Сангмейгийн аав маш их уурлаж байшинг үемүүлж байхыг олж харна. Тэрээр амьд хүнийг оршуулах ёстол үйлдсэн Сангмейг шийтгдэг. Хариуд нь Сангмей дэсгэл алдаж сэтгэлдээ хадгалж байсан зүйлсээ ил гаргаж юу ч хийсэн аавынх нь нүдэнд үргэлж буруугаар харагддаг гэж хашгирлаа. Харамсалтай нь энэ нь түүний гэр бүлийнхний уурыг хүргэж эгчин түүнийг алгадаад аавтайгаа хамт гарч явдаг. Тэр орой Сангмей орон дээрөө уйлж буй Сяовэнд юу болсныг нь асуухад тэр үргэлжил түүнийг асуудалд оруулж байгаадаа харамсаж байгаагаа хэлнэ. Дараа нь Сангмей түүнийг тайвшруулж тайван унт гэж хэлв. Маргааш өглөө тэр хөршгүүгийн шүлэг уншиж байхыг сонсож Сяовэнч бас сургуульд явах ёстойг ойлгов. Үүний дараа Сангмей энэ асуудлаар ярилцахаар Сяовэний ав гахынд очлоо. Ингээд тэд ярилцаж байх зуур тэрээр Сяоны эцэг эхийн талаар асууж ээж нь нас барсныг олж мэдв. Сяоны ав гах түүнд анхаарал тавьж чадахгүй байгаадаа ичиж байгаагаа илэрхийлж Сангмейгээс түүнийг өргөж авахыг хүссэн. Гэсэн хэдий ч Сангмей гэрлээгүй тул үрчилж авах эрхгүй байлаа. Шийдэл хайж тэрээр Баясуугийн гэрт очиход Ван мөн тэнд хамт байж таарав. Гэтэл тэд эцэст нь нууж явсан үннээ илчилдэг ба тэд энэ бүх цаг хугацаанд нууцаар гэрэлсэн байжээ. Энэ нь Сангмейг гайхшруулж байгаа ч хоёр найз нь Сяовэнийг хууль ёсны дагуу үрчилж авах боломжтой болсонд тэрээр бас баяртай байлаа. Эцэст нь тэд Сяовэнийг сургуульд оруулах шаардлагатай бүхэл бичиг баримтыг бүрдүүлв. Нэг өдөр Сангмейгийн хуучин найз бүсгүй нөхрөө нас барсан тухай эмгэнэлт мэдээг сонсоод түүн дээр хүрч иржээ. Тэрээр оршуулах ёслолд түүнээс тусламж хүссэн боловч Сангмей аавтайгаа харилцаа мууцнаас болж эргэлздэг. Үүнийг нь сонссон Сяовэн нөхцөл байдлыг зохицуулахаар сайн дурын алхам хийлээ. Бяцхан охин Сангмейг цэцэрлэгт хүрээлэнд байгаа аав дээр нь аваачиж тэднийг ярилцахыг урайлав. Азар ботсноор болж аав хүү хоёроо үл ойлголцлоо тайлж эвлэрнэ. Үүний дараа Сангмей аав болон Ваныг хамт хуучин найз бүсгүнхээ нас барсан нөхрийн шарилыг оршуулах ёслолд бэлтгэхээр морг руу явдаг. Биеийнх нь аимшигтай байдлыг харсан Сангмей бараг л бөөлждөгч аав нь түүнийг ийм зүйл хийхэд нь дүлхэц болж өгнө. Тэрээр эцгийнхээ зааврыг дагснаар эцэст нь хийх ёстойгоо биелүүлж Шисигийн хүндэтгэлийг хүлээлээ. Гэвч яг тэр үед аав нь гинт газар унаж түүнийг яаралтай эмлэхт хүргэнэ. Хэсэг хугацааны дараа өвгөн ухаан орж Сангмей болон түүний эгч хоёр түүний хажууд яаран ирэв. Аав нь Сангмейгийн үүрэг хариуцлага улам нэмэгдэж байгаад бахархаж байгаагаа илэрхийлдэг. Мөн тэр хүүдээ маш их хайртай гэдгээ хэлнэ. Оройн Сангмей гэртээ буцаж ирэхдээ Сяоныг ширээний чийдэнгийн гэрэлд дор хичээл хийж байхыг олж харав. Тэр өрөөний гэрлийг асаахад Сяовэн түүнийг баяртайгаар угтан авлаа. Өдөр ирэх тусам Сангмей оршуулгынхаа ажилд улам бүр өөрийгөө зориулж бүхэл хүчээ оршуулгын газрынхаа амжилтанд нь зориулж байлаа.
Мөн тэр хаяа бяцхан охиноо далайн ирэг дээр амраахаар дагуулж явна. Энэ үеэр Сангмей охиныг эмтсэн ухаалаг цагнаас эмээгийнхэн дууны бичлэгийг авахыг оролдов. Ингээд мэрэгжлийн хүнтэй хамтран ажилласны эцэс тэрээр соронзон хайлсыг сэргээж чадна. Удалгүй Сяваны төрсэн өдрөөр Сангмей түүнд эмээгийнхэн дуу хоолойтой тоглоом бэлгэлдэг. Үүнийг сонссон бяцхан охин баярлсандаа нулимс туслуулан Сангмейг тэвэрхэд түүний нүдэнд ч мөн нулимс цээлэгнэн. Нэгэн өдөр Сяваныг сургууль дээр нь хүргэж өгснээ дараа Сяваны аав гах болон өөрийгөө Сяваны төрсөн их гэх нэгэн эмэгтэй Сангмей дээр ирдэг. Улмаар Сангмей эргэлцэхэд тэр эмэгтэй Сяваны төрсөн талаар болон түүний өнгөрсөн нөхцөл байдлын талаар дэлгэрэнгүй ярьж өгнө. Тэрээр мөн гадаадад хоригдж байсан тул түүнийг нас барсан гэж үзсэн гэж тайлбарлав. Гэсэн хэдий ч Сангмей итгэлгүй хэвээр алхан одно. Тэр шөнө тэр эмэгтэй дахин түүний байранд ирж хүүхдийг нь буцааж өгөхийг түүнээс хүсдэг. Хариуд нь Сангмей түүнд энэ асуудлыг ганцаараа шийдэж чадахгүй гэдгээ хэлж, учир нь түүний хоёр найз Сяоныг өргөж авсан гэж тайлбарлана. Дараа нь тэр эргцүүлэн бодохын тулд 3 өдрийн хугацаа өгөхийг хүслээ. Энэ 3 өдрийн турш Сангмей Сявантай цагийг сайхан өнгөрөхийг хичээдэг. Тэрээр түүнд хоол бэлдэж, сургуулийнх нь арга хэмжээнд хүртэл оролцож, эцэг эхийнх нь үүргийг гүйцэтгэдэг. Сургуулийн хөтөлбөрт хамрагдаж байхдаа Сяовэн эмээтэйгээ дахиж уулзахгүй нь гэж айхаа болсон. Учир нь одоо аавтай болсон гэж хэлв. Энийг нь сонсоод Сангмейгийн нүдийг нулимс бүрхтэг. 3 дахь шөнө Сяваны төрсөн их нь түүнийг буцааж авахаар ирнэ. Сангмей эд зүйлсийг нь баглаж, эмэгтэйд Сяваны тухай бүх зүйл, мөн түүний унтдаг байрлал зэргийг тайлбарлаж, бяцхан охиныг сайн харж хандахыг хүртэл түүнд захив. Тэдний яриа Сяваныг сэрэхэд тэрээр Сангмейг аава гэж дууддаг. Гэсэн хэдий ч эмэгтэй түүнийг аваад хөдөллөө. Сэтгэл хөдлөлдөө автсан Сангмей бороонд таксины араас гүйсэн ч гүйцэж чадсангүй. Маргааш нь Ван Байсвэ хоёр өөрсөдтэй зөвлөлтгүйгээр Сяваныг явуулахар гаргасан Сангмейгийн шийдвэрт сэтгэл дундуур байгаагаа илэрхийлнэ. Удалгүй Сангмей рүү ихч нуцтаж аав нь нас барсныг мэдэгдэв. Сангмей аавыгаа болон Сяваныг хоёуланг нь алдсандаа сэтгэлээр унсан байлаа. Тэгээд тэр ихчийнхээ хамт эцгийгээ сүүлчийн ёслолд нь бэлтгдэг. Аав нь тэдэнд хямдхан боловч нэр төртөө оршуулах сүүлийн хүслээ илэрхийлсэн тэмдэглэл үлдээжээ. Сангмейгийн ихч аавыгаа ээжийнхээ дэргэд оршуулахыг санал болгосон ч тэрээр энэ санааг нь үгүйсгдэг. Хэсэг хугацааны дараа тэрээр эцгийнхээ чандрыг хийсэн савыг авч бусадтайгаа хамт явв. Тэд далайн ирэг дээр ирж Сангмей эцгийнхээ чандрыг хоолойд шатав. Энэ нь тэнгэрт салют болж эцгийгээ нэр төртөө оршуулах сүүлчийн хүслийг биелүүлэхэд хүргэдэг. Бүгд салют буутахыг харж баярлаж байх үеэр Сангмейгийн утсан дугарч Сяовэн алга болсон тухай түүнд хэлэн. Сангмей болон бусад хүмүүс Сяоны төрсөн ээж нь санаа зовсондоо бяцхан охиныг хайж гудамж бүрээр явлаа. Гэсэн хэдий ч тэд түүний уул мөрийг олсонгүй. Оройн тэд Сангмейгийн гэрте зүрхэн шархалсан байдалтайгаар буцаж ирэв. Яг тэр үед бяцхан охин түүний нэрийг дуудахыг сонсдог. Яран машинаас буусан Сангмей түүнийг хийсэн бодлогогүй үйлдлийн төлөө загнав. Гэсэн хэдий ч тэр түүнд удаан ууралсангүй. Нулимсийг нь арчаад чанга тэврэв. Сүүлчийн үзэгдэлд Ван Байсуэ хоёр хурмын яслолоо хийдэг. Яг тэр үед Сяваны ээж охиныхоо эд зүйлсийг авчирч өгөхөөр ирэв. Тэрээр Сяваныг Сангмей болон түүний найзуудтай хамт амьдруулахаар шийджээ. Явхаас өмнө Сангмей охины ээжийг охинтойгоо ойр байлгах үүднээс өөрийнх нь оршуулгын газарт ажиллах санал тавьдаг. Эцэст нь тэд бүгд гадаа суугаад шөнийн тэнгэр дэх оддыг ширтснээр кино төгсдөг.